Сонсогч та бүхэндээ өрөө мэндийг дахин хүргэе. Дэлхийн Монголчуудын МЖЛ радио 88.3-аас 7-ны даваагаас баасан гаргийн 20 цаг 10 минутаас таны амралт өдөр зөв зөвлөлт явуулдаг. Хоолболтол хов цагаураатай шаршуу нэвтрүүлгийн 2024 оны 11 сарын 22-ны баасан гаргийн дугаар шууд өргөд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанца Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраачлагчаар илүү хэлбэр автомашины зээлийг Pay on цахим зээлийн аппликейшнаас мөн газар шим хамтраа ажиллаж байна. Тиаг юу ицгэж байна оо? Манайхан тав тодор гэсэн шүү төгжрөлн нь өстой битүү байлаа те. Өтгий тухас төгжрөл алах болохгүй хөө. Өдрөлгөн ярьсаар байгаа зүйл дээр төгжрлээсээ залхаа. Төгжрөл маань баг татаас залхаа гэдэг шиг зүйл. Үнэ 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 үнэ. Залхсан шít баг саатахаас чинь. Аа. Аа тэгээд баасан гарыг болжээ. Нэг л мэдхэд баасан гарыг ирсэн бай. Нэг л мэдхэд энэ нэвтрүүлэгч 2 дахь жилд ороод нэг л мэдхэд зогссон байх вэ. Үхэхээр айлгал гэдэг шиг. Зогсохоос өмнө лайк шеэр хийж байгаарэ. Ирээд харамсахгүй. 20 жил хөдөлсөн юм шиг олоодаа харьждаг. За баасан гэрчээр алдартуудын мэдээлэлүүдийг танилцуулдаг. Ямар мэдээлэл бэлтгэсэн нэвтрүүлгийн давчин дор тий. За хав боддог аа тийм ээ. За өнөөдөр нэг сонирхолтой мэдээллүүдийг авчирлаа. За угсаа залхамжлах гүнжийн хүүн. За бэлэн үчир хэлийг хэрэгт холбогдчихжээ. За дээрэс нь Шорондол байхан зодог тайлсан байна. За Орсын IT компани 7 настай хүүд ажлын санал тавьчих. Энэ одоо дэлхийд аяар хит болж байгаа. Дэлхийд одоо од болж байгаа юм хүү юм бэ? За 7 настай хүүд ч бүх л одоо IT компани манад ажиллаач ээ гэдэг саналыг тавьсан байна. За тэгээ дараагийнх нь болохоор Elon Musk талбайтай мэдээлэл хүргэнэ. За өнөөдөр нэгэн алдартай юм ихтэй клабд орж амьдрал үзсэн түүхийн тухай бэлтгэсэн байна. За дараагийн мэдээлэл маань өдөрт хичнээн зураг авдаг вэ гэсэн богнохоо мэдээлэл хүрэхээр бэлтсэн. Яас ингэ нэг клабд орж амьдрал үзнэ. Амьдрал үзнэ шүү дээ. Яаж амьдрал үзнэ гэдэг өнөөдөр сайхан ярьж өгөндөө таадтай. За клаб орж амьдрал үзье да. Тийм ч. Орсон тесттэй ч. Орсон оролцох шиг байсан. За тэгвэл би ихнийхэн мэдээлэл өгөрч чи тийм ээ. За угсаа залхамжлах гүнжийн хүү гэхээр хин яри хэнийг яриад байгаа гэхээр гайхчих магадгүй тийм ээ. Норвегийн угсаа залхамжлагч гүнж Мэти Маритийн хүү хүчин хэрэгт одоо сิจгэлэгдэн баривчлагдчихжээ. За тодорхойлбол яг одоо 27 настай юм байна. Мариус Борг хоббийн Норвегийн хаан ширэг залхамжлагч хунтайж хокны хойд хүү юм байна л та. Гэхдээ нөгөө хэрэгмэн зэрэг альпан тушаал байхгүй. Хойд хүн гэхээр тушаалгүй юм байна л та. Ингээд энэ Норвеги улсын цагдаагийн байгууллага мягмар гарагт, сая өнгөрсөн мягмар гарагт мэдээлэл гаргаад хоббиг ухаан алдсан эсвэл өөр шалтгааны улмаас биеэ хамгаалах чадваргүй болсон хүнтэй бэлгийн харилцаанд орсон гэхээр буруутгах гэж байгаа юм байна. За энэ одоо дэлхийн нийтэд үнэхээр шоуг үйлчлэл байна л та. Одоо аргагүйтэй тийм гүнж нартай холбоотой хэрэг болоод байгаа тэрхээр тийж байгаа юм байна. За тэгээд энэ хэргийг болохоор өөрөө бол үгүйсэх гэж байгаа юм байна хобби гэдэг нь залуу болохоор. За түүнд одоо бэлгийн түүний тийм бэлгийн хүчрээлд нь өртсөн гэх дөрвөн өөр хохирогч гарч ирсэн. Хамгийн гол нь нэг хүн биш. Дөрвөн өөр хохирогч гарч ирээд байгаа учраас хэргийг үргэлжлүүлэн бүр наривчлан шалгаж байгаа юм байна. За цагдаагийн байгууллагыг болохоор альтан тушаалтай хэлэхдээ бэлгийн харьцаанд ороогүй ч гэсэн бэлгийн үйлдэлтэй холбоотой хэрэг хийсэн гэж үздэг юм байна. Тэгээ хохирогч үйлдэлийг эсэргүүцэх чадваргүй байсан буюу одоо нэг хит их согтлттой гэдэг юм уу те нэг бол мансуурсан ухаангүй юм байх үедээ гэж тооцоод байгаа юм билээ. За Норвегийн ордон болохоор энэ хоббигийн баримтлагааны талаар мэдээлэл өгөхөөсө татгалцсан ямар нэгэн мэдээлэл өгч хийхгүй байгаа. Яг тэр хатан хааны гэр бүлтэй шууд холбогдоод ороод ирж байгаа учраас нэлийн асуудал үүсгэж байгаа юм байна л да. За тэгээд цагдаагийн юу Норвегийн хэлсэндээ даваа гаргийн болохоор 23 цаг 12 минутын үед болохоор өөр нэгэн хэргийн хохорогчтой хамт цагдаагийн машинд суулгаад тэгээд ордноос одоо мөрдөн байцаа гэлтсэр бүр ингээ аваа явсан юм байлээ. За хоббиг болохоор 8-р сарын 4-нд та бэлгийн хүчрээлэл үлдсэн гинт хэргийн гаралтай хохирол учруулсан хэрэгээр өмнө нь бол шийтгэгдэжсэн. Тэр тавтан болчлоо. Тэгээд дээрэс нь энэ нэлийн жоохон хөдөлгөөнт нөхөр юм байна л та. Жолооны өмнөлөхгүйгээр тээврийн хэрэгсэл жолоодж исэн юм байна. Хэрэгсэл ашиглаж исэн. За дээрэс нь хуучин найз бүсгүй болох Жулианаг за мөн Нора нарыг хүчрхийлсэн. Буюу хуучин найз бүсгүйчүүд нэлдэ эдэр. Тэгтээ ингээд бэлгийн хүчрээлэл үлдсэн. Тэгээ энгийн иргэнийг занал хийсэн зэрэг хэрэгт буруутгаад байгаа юм байна л та. За ингээ угсаа залхамжлах ханху гүнжийн амьдрдаг тэр одоо газрынх нь ордынх нь ойролцоо амьдрдаг юм байна. Тэгээ цагдаа нар гэрт нь нэгжлэг хийгээд гэтээ гэрээс нь одоогийн байдлаараа юу юу гарч ирсэн бэ гэдгийг дэлгэхгүй лээ. Тэр хүн ордын ойролцоо амьдрдаг. За одоо хэрэгм зэрэггүй ч гэсэн ханху л гэж тооцогдох юм да. Энэ заллууд тавтангийн давтан хэрэг үлдээд яваад байгаа юм байна. Тийм байна. Би сая яг нэрийн юм бичээд хаагаад үзсэн чинь ер нь бол маш олон хэрэг толбогдчихсан юм шүү дээ. Тий. Тийм байна. Тэгэд
одоо бол хохирогч гэдэг дөрөн бүсгүй гараад ирсэн байна. Тэгээ араас нь энэ нэмэгдэх магадлалтай болчоод байна. Тэгэд яаж одоо ийм хэрэг толбодод байгаа гэхээр дандаа нөгөө бие хамгаалах чадваргүй, эсэргүүцэх чадваргүй байсан үе ашиглатгаал гэж тооцоод байгаа юм байна л да. Тэгээ нэг биш удаагийн үйлдэл гэхээр өөрөө л өөрийгөө буруугүй л гэдэг юм шүү дээ, тийм ээ. Би буруугүй гэдэг байгаа ч гэсэн өмнө нь нөгөө энэ хэрэгээр ял шийтгэл авчээсэн болж таараад байна. Тийм ээ. Тавтан болчлоо л доо. Яг хааныгэр бүлтэй холбоотой учраас тэгэл ялцчихгүй олны анхаарлыг төвлөрүүлж болох л та. Тийм. Тэгэхээр хэрвээ энэ нь ингээд дөрвөн хохрогч нь тогтоогдоод тийм ээ яг үнэхээр хохрогч болсон байна гэдэг нь тогтоочвол нөрөөгийн хааны гэр бүлийн нэр хүндэд нь асар том ан цав үүсээд ороод ирнэ л тээ. Энэ гэдэгтээ давхар хөвгөн гэсэн үү, тийм ээ. Давхар хөвгөн гэсэн. Гэхдээ л одоо эн чинь ээж нь хамааралтай юм. Тийм тий. Яг одоо хэрэгэм зэрэг бол байхгүй ч гэсэн дээ хааны гэр бүлтэй холбогдож байгаа асуудал учраас тэр улстай болно гэж айхтрал байна л та. Оо яг нэг бүхэл өтөө одоо нөрөөгийн хааны гэр бүлийн нэр хүндийг нь бол нэлээд л ганхуулчлаа да. Тэгээд яг өмнө нь бол нөгөө одоо юу гэдэг нь те жолооны өмнөлгөөгөө тэр ерсч болооддаг ч юм уу энэ тэр асуудлууд нь бол хааны гэр бүл ингээд гайгүй өнгөрөөжсэн бол энэ хэрэг нь бол аргалах юм шиг аргагүй шүү дээ. Яг нэг дараас нь хохрогчтон гарч ирдэг. Тэрээс нь жирийн иргэнийг занал хийсэн гэдэг нь бас. Харин тийм байх тий. Хэцүү байгаа байхгүй. Хааны ордынхын чи ямар хууль дүрмтэй яаж амьдэрдэг вэ? Жирийн иргэдтэй яаж хандах хэвэл тэл мань хүн чинь занал хийлээд яваад байгаа хэрэгс. Нэг талаараа үлгэр жишээ байх хэвээр байна. Тий шүү дээ. Нилээн эвдэрсэн ааштай нөхөр юм уу даа л гэж бодлоо. Хөдөлгөөнтэй юм аа. За баярлалаа. Тэгээд хэрэгэн оо цаашдаа яаж шийдэгдэх юм аа? Тэр үедээ бас мэддэх хөлөвт те. Тий. Тэгээд хохирогчтой нь хамт ингэ суулгаад машин аваад явсан юм байл та. За амтралшаа танилцуулаад үргэлжлүүлье. Илүү хэлбэр автомашины зээлийг PayOn цахим зээлийн аппликейшнаас. Тэгэхээр 5 богд finance компани банк санхүүгийн байгууллага нь PayOn цахим зээлийн аппликейшнаар дамжуулан санхүүгийн олон төрлийн үйлчлэгийг санал болгоод байгаа. Тэгэхээр PayOn аппликейшны танигдах байдал тийм ээ одоо татуулах татаад авбал тань зээлийн одоо бүх үйлчлэгийг авах бүрэн боломжтой байдаг аа. 23-аас дээш насны автомашин одоо авахар цэгж байгаа бүх хүмүүс анхаарлаа түр хандуулаарай. За та 5 богт finance банкны санхүүгийн байгууллагын PayOn аппликейшны хамтран ажиллагч байгууллагуудаас үнэлгээ өндөр гүйлт баг олон төрлийн автомашины сонголтоо хийгээд за автомашины зээлийн хамгийн онцгой нөхцөлөөр шийдвэрлэх авах боломжтой. За автомат юу юм бэ? А 5 богт finance банкны санхүүгийн байгууллагын PayOn аппликейшнийхэн за автомат авто худалдааны төвийн тэц 3 дахь өдрлөгт 11 сарын 23-наас 27-ны хооронд одоо 23 гэдэг чинь маргааш нас юм шүү дээ, тийм ээ. 27-ны хооронд энэ өдрүүдэд бас болж байгаа юм. Тэгэхээр очиод мэдээлэл авч болох нь Beta Cars заахан уулын алтарган дах шин салбарт 11 сарыг дуустлаас ажиллаж байгаа учраас бичлээд очиод мэдээлэл бас авах боломжтой болж байгаа юм аа. Яг үнэн. За PayOn application-д таад автомашины зээлийн хүсэлтээ яг одоо ч гэсэн илгээх бүрэн боломжтой. За автомашины онцгой нөхцөлтөө би урьдчилгаа үрдэ 10% байдаг. Хугацаа нь 60-аас 72 сар хүртэлх зээлийн хэмжээ нь 200 сая төгрөг хүртэл авч болдог байна. Холбогдох утасны дугаар 7531111 7531111 гэсэн дугаарлал бүгдээрээ. За тэгэхээр та сошиал нэг хаяг нь болохоор PayOn гэдэг хаяар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан илүү хэлбэр автомашины зээлийг PayOn цахим зээлийн аппликейшнаас аваарай. Баярлалаа. За уншлуулсан дараагийн мэдээлэл хүргэе. За нэгэн алдартай эмэгтэй клабд орж амьдрал үзсэн түүхийг та бүхэн нэг богино нэвтрүүлэг ус нэвтрүүлэг сонсч болом билсэн. Солонгосын хошин шогийн жүжигчин Жуусхуйон гэдэг үсгөө. Тухайлтаа энэ Жуусхуйон гэдэг үсгийг монголчууд маань сайн мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ яг өөрт нь тохиолдсон түүх хөвчлөлтөөс учраас би орчуулад оруулсан. За ихч жүжигчин бас л хошин шогийн жүжигчин л дээ. Иисүжи гэдэг үсгүүтэй хамт найт орохоор болсон юм аа нэг өдөр. За за тэгээ энэ Жуусхуйон гэдэг үсгийн хувьд өмнө найт бол орж ирсэн юм 1991 оны үсгэн байна л та. Найт орж ирсэн. Харин тэр ихчгээд байгаа нөгөө жүжигчин болохоор өмнө нь юусаа найт орж байгаагүй. Тэгээ тухайн үед хар өнгийн юм том цүнх яг одоо тренд болж ирсэн юм байна. Тухайн үед ингээд юм том хүмүүс ингээд том том хар өнгийн цүнх үүрдэг. Тэгээ энэ нөгөө нэг дүү хошин шогийн жүжигчин үсгүү маань ингээд нэлээд том хар цүнх үүрсэн явж таарсан. За тэгээд яг нөгөө найт руу ингээд орох гэсэн чинь нөгөө дүү жүжигчд хэлсэн гинэ нөгөө ихчтэй оо та ингээд төрүүлээд орж ий би ардаас ч орё гэд. Тэгэхэр нөгөө найт орж үзээг өгч чин оо за за ойлголоо би тэгвэл төрүүлээд ингээд ороо байжаа гэд. За за гэд ингээд орсон юм байна. Тэгсэн ингээд ороод хүнийлээ хүлээлээ нөгөө дүү нь ирдгүү. Гэр ингээд хамгаалагчтай ингээд яриад тусаад нэг ингээд нэг ингээд тэг юу яриад байгаа мэдгүй. Юм тайл хийлээ тайлбарлаалга мөнгө нэлээ оо 5 минут боллоо 10 минут боллоо юуруус байдгаад товтон гараа савлаастай царайг нарахаар нэг ингэж мөнгөсөн царайтай. Яга тий юу яга юу гэдэг юм бэ? Тэг хаха заа заа зүгэн ч дээ орж ирэхгүй байх та ямар сарим өвднэр нэлээ удаа хүлээж байгаа. Тэг болохгүй болохоор сүулдэ нөгөө дүү дээр очно хамгаалагч хоёр дээр. Тэгсэн чи нөгөө дүү амандаа ингэж ингэ байхгүй байхгүй над байхгүй штэ гэсэн. Ингээд гомдлоод гэсэн нөгөө хамгаалагч нь гаднаас хоол оруулж болохгүй гэж нөгөө цүнхээ ухацсан. Нөгөө тэр л та намайг яаж ганц багсаг болохоор тэгж байгаа юм үү те багт
байхгүй шүү гэдэг боломжтой даа. Том цүнхтэй гэхээр л хоол хүнс нөгөөдг нь энд л байхгүй гэж ингэж гомдлол тэгсэн нөгөө хамгаалагч нь болохоор гүй гаднаас хоол авч орж болохгүй штэ наа цүнхээ шалгуул гэлээ. Тэгээд наа тийм үүднээ 10 20 минут ингэ дувтан ингэ дөрлөд гсэн. Хоол аваагүй чи энэ дотор хоол авахгүй. Өөр ингэ царай нэг нэлээ гомдлолтой дөрлөдсөн байл та. Гүй зайлшгүй тийм бас яг хүм магтааш үлтэй үйж болно те том цүнхтэй үйлээ бас нэг тийм гаднаас юм дэ ууж идэх юм аваад орно гэж байхгүй. Тэгсэн чи нөгөө цүнхээ шалгасан чи нэрээ дэлгүүрээс авсан гурвалжин кембо. Хэрн байсан гэж байсан. Тэ бас түүх юм дий тама. Одоо тэ энийг ингээ хэлчихвэр жоохон өрөвдөлттэй шүү дээ. Яах вэ тэ хүн хүний л амьд шүү дээ. Одоо ямар тач хоол ундаас болоод боо юм болчаад дараа нь дахиад энэ хоёр маань найт орхоо. Яах энэ хоёроо хаширхгүй тэ ганда боо. Дахиад найт орхоо болоод энэ удаад шинээр хошин шогийн жүжигчнэр илсэн орж байгаа юм жүжигчд парти зохион байгуулсан нэ. Солонгоч одоо нөгөө рум гэж байдаг хгүй тийм өрөө мөрөнд орол. Одоо жишээлбэл би одоо ам ихч хойлоо ингээд найт орсон байлаа гэхэд те ийм залуучуудад танилцуулах юм бол нэг ийм өрөө аваас бид нар ширээ аваас суулждаг шүү дээ найт юм байна. Тэр шиг ийм өрөөтэй тийм яг нэг нэгтэй танилцуулах үүднээс дажгүй мажгүй залуучууд хүмүүс зөөгчтэй хэлээд оо дажгүй залуу байл танилцуул мэлцээ гэдэг хас очдөг юм тийм очиад тэгэхээр нөгөө яхаа одоо жишээлбэл эрэгтэйчүүдэд сууж байгаа тэр өрөө рүү аваачдаг юм уу те эсвэл нөгөө танилцаа гэсэн эрэгтэйчүүдийг нэмэгтэйчүүд өрөөнд авчдаг юм иймэрхүү юм байдгийг солонгост. Тэгээ би бас нэг сайн мэддэггүй энэ хоёр Донач Монголд ч аа. Тэгээд нөгөө хоёр маань ингээд утсан чинь тэр өрөөнд хойлнаа л гэдэг өөр хүн юусэн байдгүй. Тэгээд за ямар сони бай яагаад хүмүүс байхгүй гэдэг. Тэгээд хойлоо коридорт гараа зогсгоо нэ. Тэгээд хойлоо коридорт гараа зогсож ирсэн чинь нөгөө дүүж үжигч нэг гинт зөөгч дуудаад ой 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 нааш оба оба бит хоёрыг тагуулад ордоо тийш аваад ордоо. Өрөөнд оруулаа бит хоёрыг гэл ингээд орьсон юм байна. Нөгөө нэг их чин найт бас нэг сайн орж байгаагаар хойлтол орно мэдхгүй шүү дээ. Тэгээд залуу байгаа одоо нөгөө өрөөрүүл ингээд гэтээ тэр нөгөө зөөгч нь ингэж харсан нэг я та толгойнх нь нойрны хэсгэлд доош харангууд нэгэлт юм. Йоо энэ хоёрыг уу гэсэн байр тэлт юм. Онцгой л харсан юм шиг дүүч. Тэгээ ямар тач за за дагаа яв гэв. Тэгээ энэ хоёрыг дагуулад нэг өрөөнд оруулсан чинь хоёр эрэгтэй суучсан гинэ. За. Тэгээл яг хавтад бол нөгөө хоёр чинь танилцах юм чинь тэгэл ороод нөгөө дүүн нь болохоо тий бас туршлахтай гэсэн үгнээс төрүүлж очивол ингээл суусан юм. Нөгөө их чинь гэсэн ингээл суугаал. Тэгсэн нөгөө нэг өрөөнд байсан залуу хараад тэгсэн чи яац юм бэ гэд хэлсэн гинэ. Тэгэхээр нөгөө хүүхэн дүүж үжиг чинь хэлсэн маа. Яацын хүн яацын гэдэг аа зүгээр зууцчих л орж ирлээ шүү дээ гэл. Тэгсэн чинь нөгөө залуу нэгс маа. Чи наад энэ яац юм бэ? Энд чи яац юм бэ? Царайг нь. Царайг чи яац зүгээр бол гэдэг. Тэгэхээр нөгөө дүүн мэдээж хүн өөрийг нь те надад царай мараа чи яац юм үзлээ юм ороод үлдээ гэж юм уу? Аа муухан санагдаж шүү дээ те. Тэгэхээр баахан нөгөө нэг баахан шимбай гэж үдэг шүү дээ те. Нөгөө хараалын өгнүүдээг хэлэнгүүтээ хэвээр. Юу хуцаад байгаа солироод байгаа их чээс та гарэ гэв. Тэгээ тэр өрөөнөөс ингээд тэр их чиг аваа гарсан маа. Яг нөгөө ч найт үзүүлэх гээл явж байгаа. Тэгсэн учир зүггүй өөрөө сүгдсэн энэ талаар бид хүмүүс дэлгэр. Бидний бол аа хүнд болчих шиг чи. Ийм хөвчөлтэй зүйл болж ирсэн юм даа. Тэгээд сүүл яриа өгөхдөө энэ жин сонь гэдэг. Миний тэр царай мараа голсон. Питер залуутай гудамжинд таарах юм бол ална мал. Тэгээд яриа өгчлээ. Би бол ална л гэдэг. Тэгээд ширүүл юм болсон шиг. За дараагийнх нь бас нэг найт орсон дг үү. Яаж чад хамт энэ жижиг чин бүсгүй яагаад ч юм хөргийн амтай юм. Адсгүй юм уу? Яагаад гэдэг нэг юм найт маяг дурхур юм хөвчөлтэй юм их болдго юм байна. За бас л найт орхоо гэхдээ тухайн үедээ ингээд ажилтаа байсан гинэ. Яг өөрөө бол ингээд жоохон имзэг арьстай учраас арьс арчилгаанда маш их анхаардаг эмэгтэй юм байна. Тэгээд одоо гоо сахны бүтээгдэхүүн авлаа гэхэд тийм имзэг арьсан тохирсон тийм бүтээгдэхүүн авдаг. Тэгснийг өдөр найз нь нарны тос бэлгэлж гинэ. Гой нарны тос. Өгөө тэгэхэр нөгөө гой нарны тос байсан учраас тэр нарны тосыг нь баян л өдрө болго ингээд түрхэж авдаг гэсэн юм. Тэгээд нэг өдөр ингээд ажиллаад дуусчаад нөгөө одоо хашин шогж үжиж чи тээ ах агч нартайгаа холбогдсон чинь Итэвоны тэнд найт байна гэж хэлжээ. Тэгэхэр уу заазаас та агч нар цугларсан маань би ч гэсэн ингээд очиод тээ сайхан цагийг өнгөрүүлээ гэж бодоод. Тэгэхэр нардаас нь очиод ингээд найтээ хаалгаар орсон чинь тэр чинь одоо нөгөө нэг юм гадаа дуудаж байгаа солонгосчууд ч ингээд олон ус юм ус юм байна л да. Тэгэл найтаар ингээд хаалгаар ороод ингээд эхнээс эхлээл бүгд ингээд инегэ зэгнэ. Оо ингээд инегэл хэвээр та ямар гоё юм аа ингээд. Гоё юмтан байлаа. Гоё юмтан байна да гэл. Өөрөө нөгөө жүжигчнэр ажилласан удаагүй л байсан юм шиг лээ. Тэгэхээр аа миний тоглосон хошин шоу үзсэн байх та. Би одоо нэр хүнд маань сүлээ идэх хүсэж ах шиг байна да. Би өөр нэг одоолч од болоод ах шиг байна да маань да. Би ч алдартай болж байна да гэж бодоол. Тэгэл нөгөө хагшинчлэргөө дөгжчих бол наа нус хичнээн ч хүнтэй уулз инеж хөөрч мөхрөл. Тэгээ харсан чинь нөгөө найтын юм харанхуу гэрэлт нэг юм ньон тийм юм тусдаг тий. Тэгсэн нөгөө найзах нь
бэлгэсэн нарны тос нь нён гэрэлтэй. Яг хилаа. Тэгээ хөрх амта тэр найтад орсон тэр гадаадууд ингэжсэн тэр хөөрхөндөөч биш. Нүүр нь ингэж чи хайлын үний баяр. Яг хайлын баяр биш штэ. Ганцаар ингэ ном ногоо нүүртэй найтад орсон. Тэгээ хүмүүс хараад гайхаа. Тэгээ ядчихаг нөгөө орой оцсон ч хүн ядраад ингэ эвшихэр нулимс гооддог дөө. Тэгээ нулимсний ингэ атраар нь гойдсон ч нөгөө нён гэдэг юугаар ингэ цагаан нулимсний мөр энэ тэр гарцсан та арьс. Мөр гарцсан. Мөр гарцсан. Тэгээ тэрийгэ мэдгүй сүулт нь хүмүүс хэлээд мэдсэн гээм бас хөвчөлтөө төгөлжсэн юм. Та тэгчихсэн юм. Наа чи яг надад тохиолжсэн аахгүй юм. Харин тэгчихэж байгаа юм. Тийм үү. Айхлах яа нэ найт майт ортой нүүр нүрийн нэрэ маань ямар энийг орж мохтой тойлмоос нь хараад бодож модж байл та гүцээгээд нарны тос идэх юм бэлээ. Яагаад тэгж юм мэдгүй яг ингээд пос ортоод нём болчт юм бэлээ. Тэр чи яасан гэсэн чи бид нар оюутан байсан байхгүй. Оюутан байгаад нөгөө урлагийн хөзлөг болдог шүү дээ. Оюутны юм наадам болдог. Тэгээ тэр наадамд оролцоод нөгөө амар буудалт мол тээчээд ингээд явж байдаг байхгүй. Тэгсэн чи маань ч нөгөө октоо зихтэй ангилсан. Тэгээ октоодоор ангил орсон чил нэг 10 гаруулааны иллюд яг нийлдгэрэл яваад ордог байхгүй. Тэгээ л баарнд орсон чил өөрснөө анзаарахгүй л яваад байгаа шүү дээ. Тэгсэн чи нэг маа нэг найз охиныг л харчаал хүмүүс ингээд гайхаал. Тэгтээ арайч ингэж мингээгүй юм аа. Гайхаал ингээд давуулж харж мараал. Тэгэхэр наа бид нар та алчаан байна. Бараг хамгийн хойн моин ингээд ажиж боддог юм байх тийм. Юу ч жаахан тэр чин тэнд байгаа бүх хүмүүс хараад харчаан. Тэгэхэр үнэхээр ялгараад та тасархаа харагдж байгаа юм байна. Илхий бол юмнууд явж байгаа шүү дээ. Тэгэл ороод нөгөө яг ингээ олоолоо явж байгаасаас ч нөгөө буудын дээр том ширэн дээр суулгадаг байхгүй. Тэгээс суулгаал нөгөө хоорондоо юм ярьж байгаа нөгөө нүүрийг анзаараагүй. Тэг юм захиалчаал тэгээл ингээ ууж идэх гээл ингээ харсч байхгүй. Постортод болтгүй. Гүч нана нүүрэндээ яг юу дүрхцсэн юм бэ гэсэн чи би нүүрөө ботгоох нарны тас дүрхцсэн гэдэг. Ээж. Яг постооч гэм бэлээ. Тэг дээгүр нь крэмэр дүрчил гайгүй байд юм шүү дээ. Бодох хэстэй байхгүй. Тэгсэн чи яг дангаараа нарны тас дүрхэн ингээ постортод гэдэг юм. Тэр яагаад гэдэг юм бэ гэхгүй. Аа би бүр энийг одоо ястаа ухаарлаа. Тэгж болохгүй байх. Дан газ нарны тас доо бааранд орж болохгүй шүү манай. Харин тийм. Постортод явж өгөө шүү. Тэмтгэлж авахар юм биш үү. Тэгээл ядчих нүүдүүл нь бүгд инегээд хар хэстэй. Аа би ч гэдэг гоё од боллоо. Өнөөдөр нүүр мөрөөстэй гоё харагдчих шиг байна мэн гэл бодлоо. Өнөөдөр баарыг бол будаа олгоно. Өөрөө зүгээр тэдний будаа олгоно. Тийм өөртөө будаа олгочаад. Тэгэд энд харж байгаа тэр баяр эрэхтэн хүмүүс чи гайхаад ингэ юу ногоо байгаа юм бэ? Яаж чад царайг нь ямарч орой харсан те. Тэгээ ингээд орой нөгөө нэг харанхуу тэр гэрэл тусаад ингээр яалтгүй ялгараад постортод ном ногоон болчихд юм билээ штий. Байна. Найт уртаа. Би тэгтээ нэр хундээд одоо нэг солонгосдол найт нэг л урдаа орчихсан хөө нэг хоёр удаа орчихсан. Тэгээ нэг орсон ч юм гадаад монголчуудыг оруулдгүй заяа. Би хундээд хоёр гадаад найзтайгаа ороод тэгээ би гадаад ирэх үйлх өө өстө өглөө өөр утал явна гэд. Тэгэл миний ирэх үйлхийг харснаа монгол юм уу гэдгсэн чи тийм гэсэн чи хоёр хондгийн өмнө монгол охин яриад агсан тавьсан оруулахгүй гэдэг за намайг адаа яав чи манай нөгөө молдав найз хөрх энэ гин буруу гин царин тань ямар цодтолхооргүй би бүр тийм аха цодтолхоо би ерөөс но файт айгсар файт яач юу гэж хэлээдсэн нөгөө залуу нүгэ гүгүү гэд тэгэхэр нийлээ битэд бүр ингээ хундад баг үүрийн дүр бол хайгаа за намайг манай би бүр сүлтэй та хоёр ороо гэсэн манай хоёр найз гадаад найз зайлвал яаж чааг үлдээх үү гэж бодсон юм уу бүр найз болох нүүдэн дээр очивол манай энэ найз би тэр бол манай найз урагч гэж энэ гинкү энэ яаж хөө битэр арын таав гэж иргэний үлхээ барьсан монгол амар хийцүү заа гэж тэг орох газар байхгүй тэг өөрийн дүр бэлэн дөрөв өнгөрч яхад нэг гадаадуудын ордог олон одоо гадаад олон улсын хүмүүс ордог юм найт тийм ээ тэг тийм найтер ордог байхгүй Тэг бид хэд ингэ жоохон бүжгэлж байгаа. Тэг явах гэсэн метро явдггүй ээ. Ойд мөнгөхгүй заяагч. Тэгээ бэнчсэн чи манай нөгөө хоёр гадаад найз жоохон сохигтоод тэд чи ингээм амар олон үнтэй байгаа шүү дээ. Тэг би ингэ тэр дунд нь зүгээр би ч нэг ядарсан за би зүгээр ингээ оршиж байгаа хөөх. Тэг чи цаар хайж авсан. Надаа одоо гоё бол өгзөг байхгүй за тэгсэн чи миний өгзөг ингээ хүн ингээд нэг юм ингээд хальт илж болгоод чи ингээ өөдөөш шүү. Тэр үүний дөрөв цаг тийг өглөөний метро хүлээж ирсэн. Тэгээд ингээд намайг нэг хүн зүгээр ингээд фокуснаас мөн ингээд ширдсэн. Би тэгээд хэрэлтгээл нөгөө солонгос хэлээд стресс хин бэ гэж хэлэх гэсэн зүгээр битүү. Хин нь мэдээ хин бүгд ингээд яг юу ч болоогүй юм шиг тийм. Энэ бүр яац юм бэ ингээд бараг өөрөө хөрчи яас гэж тийм. Тэгээд манай хоёр нөгөө гадаад найз чи яас зүгээр юм өөрөө би тэгээд хэнийг нь хэлэх юм гэдэггүй юм чи би тэгээд дотор ямар мэдрэл хог. Идүү энийг макралаа үүсгэв. Хин байга орилохгүй яасан. Хин миний үгцэн өөр бөгс мөс юм наалтсан байсан юм уу зайлшгүй. Би бүр тэр яавч бол илч мөлөө байх. Зүгээр ингээд нэг юм тоглоом шидэн гэдэг шиг ингэж барьж байгаа. За алга цогоо ажиж. Оо юу хаяа. Яг байлаа. Тамаа зайлсан байс би бүр амар цоц. Тэгээ дээш ингээд нэр би үсрээд эргэ харсан цаг болов хэрэлд чадаагүй шүү. Тэгш нэг найт орсон солонгос. Би бүр солонгос очиад явахтай заяа.
Солонгос гээд ярьсан чи бүр найтын л орж үзнэ гисээрэ байгаа. За орхоор болсон юм. Тэ ингээд нүдгүүтэйгээ нүлээд бэртэгээ нүлээд тэгээд тэр хоёрын нийлдэг гэр бүлийнх нь найзууд гэж сүрэг юмдэнд байгаа штэ. Тэр хиттэй нийлээд. Тэгээд за одоо бааранд орё гэдэг хэвчихгүй. Тэгээд бас ингээд нөгөө хэд ч наа бааранд амхандаа оруулж үзүүлчих гээд яваад байгаа. Тэгээд тийм ч маадууд гэсэн. Игчээ энэ нийт бол орчин. Хойлоо бол гадаа нь үлдэнэ. Яг монголчуудыг оруулах чинь энэ дэл орчин хойлоо гадаа нь яа гэсэн чи нас чин явчихсан оруулахгүй аа тэгдэг чи нас яачхаар бас цаачаа зав тэгээд нас цаац уус монголоор орлох чи дээрэс нь чи ямааг тэгж байгаа юм чи намааг л бүр оруулахгүй юм энэ бол ороод одоо 20 төлөс энэ хүүхэн бол ороод одоо ихэд тодорхой гэх юм байна тий нэг шивээс мэй юустэй тий за энэ бол бүтэхгүй гэ наа бүр оруулах гэсэн юм лээ тий яг нэг хоосон найтд бол оруулчихдээ одоо нэг хүн байхгүй учраас эмгтээчүүд орохоор нэг эрэгтэйчүүд ардаас нь ордож штэ гэсэн чинь яг тэр нэг найзтайгаа хайж явж байгаа намайг нэг найт оруулахгүй юу манай тэр хоёр гадаад найзтай оо өстэ ашгүй ашгүй монголч гэсэн оруулчихлаа гэсэн дотор нохооч байхгүй хүн болж харагддаг зүгээр нэг юм яг өстэ чихэн неон гэрлийн доор бүр ингээд юу ч аахгүй нэг юм утаан мута бас тавьцсан нөгөө Асиач коммент гарч ирдэг шиг би. Хоёрта. Бид нэг ганц DJ хэлбэр ингээ. Бид гөрөө орсон. Ингээ жоохон зогсож байна. Арай л онцгүй гарах уу. Йоо, зүгээр. Тэгээ би бүр орохгүй бараг хүшт гуйгаад гэсэн чинь нүдний булаа та одоо хөгшин гэдгийг мэдтгүй юм нас цаацыг оруулахгүй штэ таныг гээд. Тэгээ дээрэс нь ийм амар царайтай юм би жааш таныг оруулаа арайч тий. Гэтэ орох газар байгаа штэ уг нь оруулах газар бол байх юм байт юм да. Тийм нөгөө нэг дандаа гадаадын хүмүүс ордог шүлээ баар байдаг гэсэн лээ. Тэр нь бол өндөр үйтэй гэлээ. Их мөнгөөр ордог ч юм тийм юм. Юм үнтэй ч хэлүүдээ. Тийм тэгээ зарим нөгөө яг нөгөө арх марх аманд нь хийж өгдөг мөгдөг гэдэг. Найс таада тэгээс би яагаад яа тийм учир зүггүй гэж залуу гэхэл амруу арх марх хийгээд юуник энэ тийг наа нь худлаа баах юм бодцоо очсон чинь тийг арх марх хийж өгөх хойч хийж оруулах хинч байхгүй. Зүгээр утаа л үйсэн гэж зүгээр утаа дотрол би ганцаа. Аа амбаа бослгол их байш. Бодгор өнөдр энэ. Тэгээд зайлал нэг орсон чи тэнгэрлүү нисэнгээ алдчихлаа өгч. Алгатуулаад. Йоо, эстэн дээр. Йоо, баарны дорсон чи зөндөө зөндөө өврэй. Бужигнуулчихсан төг зөндөө гэдэг юм аа. За, тэрийг дусаад өгөхгүй те. Хачаач юм болж. Нэг мэдсэн нөгөө бит хоёрын хууч хөөрдөг цаг гэх шиг. Өнөөдрийн сэдв найт уу доор нь битүү хайш олон үсийг би хариуцсан. Монгол таа өгч гэж хэрэгэд дархан эрдэнэ Улаанбаатар гүйлийн ярьж дээ бүгд энэ. Йой. За өргөжлөлийн дараагийнхаа мэдээллийг хүргье. За. Йой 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 амсгаа аваадхад их хөтлөө нээсэн чинь нүдэн дараадаа тоо. Мэдээ хүргэхдээ хонх дараадах юм бичээл реклама ярьчих болов уу? Тэгэхгүй болов нэг найтын темпнес гард үү? Ота анир гэрэл мэрэл тэр хөгжим мөгжим чигэн сонсогдоо тэрнээс гараа таник авчорой заа тэр утаа тэр хондод байсан утаатай найтруу хүм ба их чин ороохгүй манай хоёр найзвар га чамаг их гадаад ба таниул яах чи их чигээд авах олон жилийн өмнө орж утааны дор зогсоо өгдөг одоо бүр сөрөг болоод ирсэн үг байла би их чигээд агуулад ирлээ хиттэй гар гад Тэл тоос их чи чи ирээ юу гэсэн цайлаа үл хөнгөөсөн ч оруулахгүй тэр тэгтээ нэр үнэхээр үсэн шүү утаа байсан ч утаагүй байсан ч тоо ирэл биш шүү гэх хөөгд хөвдөө тэгтээ нэр би амьдралтаа тэгж олон найтас хөөгдчих байна хоёр гадаад найз та царайг харсан бол зөв бүр би болон зогссон тэгэл тиний манай найз миний ирээний гадаад ирэний үлхийг аваад ингээл айгүй мафар мөнгө солилцох юм шиг байсан бол энэ тэг монгол монгол охин байгаа махил хөнгөөд сайн нөгөө манай найз тэг түнгүүд хамгаалч чин оо за за чи манай тэр гадаад найз чинь уусаа бүгд махгүй малдаа охин Тэнгүүд оо чи орж болно гэлгүй чи орохгүй чи Монгол намайг оруулдаг гэсэн би бүрд чи яар чи үлдгэж өгөх юм ингээ байга тэгээд хараад хүн бас сэтгэл өгдөн шүү дээ болио та хоёр ороо би бор ингээр ингээд үнэнгээр гудамжаар байж хад үүрээр нэт бопоч манай хоёр найз ус нэг хөөрхөн хүн чанартай нэг хаяг шүү Йоо ядчаа тэр Монгол ах хоёр хоногийн өмнө найт зодоо хийдгэн чи үүчтэй. Ари тийш тэгээ сенсац болчихсон. Амар зодлцсан юм шиг үү. Ширэмэрээ хугалцсан юм баг. Тэр төвөөс юм биш үү? Тэнд донд иргэсэн юм биш. Хамгийн одоо зүгээр ингээд зодоо модоо хийхэргүй царай гарал энэл би бүрэн. Чамааг тэгж байгаа намааг яах вэ? Тэгээ бодчоод бас хилсэн байхгүй тэр солонгос болоод би ингэж хон саван муу таяо гэж би очоод би зодлж чадахгүй гэсэн. Би чамагч ойлгож байна л да. Гэтэ тэр охин ч гэсэн их даруухан царай. Тэ
Тэгэл аа. Ааши зургийг аваад тэр солонгосын бүх баар л энэ охин гээд зургийг тараацсан юм уу яа. Үгүй тэр гэхдээ нэлээд том найт байсан байхгүй юу? Тэнгүүд өдөр найт ч одоо тэр гудамж болохоор ингээд монголчууд бол тийч ингээд одоо хийдэм байх гэдээ яриад харчингууд болчихж байгаа. Тэг намайг очих өмнө бас нэг охин баарнд божигнуула дунд нь иргэсэн сураг байсан шүү дээ. Тэгээд бүр хаширцсан байсан. Манай тэр охин биш байгаа. Би арайч өгөөлгөөд 2 дугаараа ороод төвөөцсөн байх гэж яахгүй. Тэгээд орж ирээд зодоо яа гэж юм аа гэдэг бүр мэддгийм байлээ шүү дээ. Яах бас нэг орсон. За мэдээгээ хүргье юу. За шорон талбайн хаан хэрхэнийг хэлж байгааг мэдж нөгөө тамирчин танилцуулдаг. Би гэхдээ энийг бол танилцуулж байгаагүй. Шорон талбайн хаан гэсэн утаа дундаас би гарч ирсэн. Тугаач би мэдээлэл хүргэж байна. Утаан толгой хаан хатан ч юм уу? Барни. Зиоистэ нэр үнхээр хэлэг авчихсан. За тэгээ манайхаа инээж инээж инээг илэгдэн тустай. Далийн болго стресстгүй тийм ээ. Тэр дараа нь одоо нэг олон долоо арихгүй явчихно. Өнөөдөр жоох инээч. Бэхтрүүлэх байлгш гинэ. Гинэ та хоёрыг дунд сургуулийн октоор төсөөлөд яг ингээ инээгээд л адлын явдалтай ярьж байгаа гэж бодсон чинь хөөхэн санагдчихлаа гинэ. Дунд сургуулийн охноор төсөөлөд үү? Аа хоёлог дунд сургуулах. Найтрнаас. Конец. Тоса хакерэр тос. Азар азар гэсэн чинь Монгол тас нэрээ насаар ялгаж оруулт юм байна. Бид тест ажиллараа бүнт орохч бүндэг. Энд манай ажилтнууд болоос нас нь бүгд нэг тийм 51 хүн настай. За 50-аа хасч, 40-аа хасч, 30 гэсэн чи царай биш. 20 гэвэл байхгүй шүү дээ. Дашраараа хөөгдсөн шүү дээ бид идэж. Яас гэдгийгсэн чи тирчээ ингээд бид нар болно юу ч олжлаа да бөөндөө явж исэн шүү дээ. Нэг юмнаас яваад тэгээ за одоос тэг бөөндө нэг бааранд орж үзь юм үзье гэл орчд. Яалчгүй л жоохон жоох хүүхдүүдээс үүдэн дээ. Тэгэл тэгэхэр нь урдуур нь орохгүйсэн тийм дээ ингээд жагсаа зогссон. Тэгэхээр яхаа орохгүй юм бол хажуугаар нь би дээ зөксөж орж мороо л оруулах гэж хөвчүүдэг оруул. Ташраараа хөөгдөнөөс. Бүтэхгүй юм байл. А ажиллараа үүцсэн шүү дээ. Хэцүү хэцүү. Тий, тэр баарны нэрийг дуулээд яг. Гэтэ бид нэг оруулаагүй айгүй гомлоо. Энэ та Монголд ч олж болохгүй гадаад дэж болохгүй карьер дууссан юм байна лээ. Одоо ер нь тэгэл гуанз маань залуу маш найт мод бол дуусаад чирэггүй эн усхийг март тэр утааг март гоёсаа тэр утаа заавал мэдэрг урагч ажиллаараа хөөгдсөн бодлоо ёо болоо байгаас тэр бүр дашраараа айгу бардам орсны яанууд нь буулж мөсөөд зүсэл дондор нь бид мөнгөтэйг орч хамаагүй зөө энэ ажиллаараа гэж манай ажил үсттэй манай ажил танаа ажлынхан бүгд тэр хөөгдсөн аа ёо би тэрөө ташгүй байхгүйсэн юм те бас сэтгэлийн шаргахаар байшгүй болоо одоо нэг бүр монгол гадаадгүй хөөгддөг болох юм шүү яаж бас нэг монголдоо хөөгдчихгүй гадаадтай хөөгдсөн гадаадгүй хөөгдөнөө миний төв нас цаац юм байлээ. За, шорон талбайнхаа Рафаэл Надал зодог тайлжээ. Тэгэхээр мэрэгжлийн талбайн теннисний шорон талбайн хаан гэж бүр нэрлэгддэг. Рафаэл болохоор их спортосоо зодог тайлж байгаа аль боосоор зарлсан. За, сүүлийн тоглолтонд оролцсоныхаа дараа болохоор финнүүдтэй хандаад, за, би зүгээр л сайн хүн гэдгээрээ мөрөөдлөө хөөгөөд, за, түүнээсээ илүү ихийг бүтээсэн жаалхуу гэдгээрээ дурсагдхийг хүсэж байна. Энд хүрээд болж байна гэж хэлсэн байт юм байлээ. За, тэгээд Надал болон Испани баг Дэвис цомын хүрээнд Нидерландын багт хожигдоод тэмцээний сая өндөрлүүлсэн. За, түүний зодог тайлхыг сонссон Рожер хэрэгтэй болохоор хэлсэн байт юм бол өрсөлдөгч нь чамтай хамт тоглох үнэхээр их аз завшаан байлаа. Ялангуяа чиний эсрэг тоглох бол нэр төрийн хэрэг байлаа гэж хэлсэн байлээ. За тэгээд юу нэг өрсөлдөгчт нь бүгдээрээ маш сайн одоо өрсөлдөгч гэдгээр нь хүлэн зөвшөөрдөг гэдгийм байлээ. За тэгээд бүх өрсөлдөгчт нь баг одоо гой гой өгнүүдийг хэлсэн байна. За тэгээд мэрэгжлийнхаа тамирчны замналыг бол 2001 онд эхлүүлж байсан. Тэгээд 14 настайгаас хойш мэрэгжлийн тамирчин болсоор хагаад за тэгээд ATP цувралын анхны ялагчаар 2022 онд авчихсан буюу 15 настайда ялагч болоод ингэ явж байсан. За 2003 онд болохоор ганцхан жилийн дотор чансаагаараа 199-т бичигдэжсэн нь шууд 49 руу орчихжээ. Нэг гин жилийн дотор ингэж чансаагаа ахиулж байсан байт юм лээ. За тэгээд Masters 1000 тэмцээнд хүртэл оролцсон юм. Түүхтэй байдаг. Харин 18 нас хүрэнгүүтээ ATP-ийн анхны түрүүгээ буюу Pokromi нийлдэлтэй тэмцээнд бас төрүүлж чадсан байдаг. За 18-таада төрүүлснээс хойш бол одоо дэлхийд дахинд Надал гэдэг нэрийг түүж чадсан юм. Мундаг тамирчин байдаг. За тэгээд 2004 оноос хойш бол ерөнхийдөө бүх хүмүүс мэддэг. Ялангуяа одоо газрын теннисний хэм, мэрэгжлийн талбайн теннисний хэм бол энэ хүнийг бол бүгд мэддэг юм ба. Одоо бол ингэж зодгоо тайлж байгаа юм байна.
болж болж бас настай хэлцүүдэг тайлчлаа тий. Юу нэг тэгээд нас явахаар найж урахгүй зодогч тайлч. Теннис явахгүй байж тий. Аа, ер нь хэцүү л болчдгийг юм байна. Дөө юм юмнаас л зодог тайлчдаг юм байна штэ. Хэцүү юм аа. Гэтэ өөртөө дотроо бол 18 таа гэж бодд тий. Тэгээд гаднаа мэддэд байх юм байна. Баригчаад байх юм байна лээ. Йоо, за дараагийн мэдээллийг хүрэхээс өмнө хамтраашаа тоцлоо. За, хамтраашаар газар шим. Тэгэхээр газар шим үйлдвэр үүсгэн байгуулагдаад 25 жил болж байна. За, эдгөө хүртэл газар шим хичээлцдгөл үндэсний үйлдвэрлэлийг дэмжин урамшуулж саашаад ирсэн эрхэм харилцагч хэрэглэгчтэй талархлаа илэрхийлж байгаа шүү. Зүгээр дээ. За, 99 онд Монголын анхны жимс ногооны консерв үйлдвэрийг байгуулад одоо 25 жил алидине болцсон байна. Үйлдвэрлэл эхэлсэн эхний 2 жилд болохоор 2 төрлийн 20,000 шил бүтээгдэхүүн үйлдвэрлэж исэн бол одоо 61 төрлийн 8 сая орчим шил даршилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж энэ салбарт тэргүүлдэг байна. За, нэг үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээ өөрсдийн боловсруулсан Монгол технологи жороор үйлдвэрлэж тогтворжуулагч бодис, за, консервант хийдэггүй зөвхөн дулааны боловсруулалт хийх замаар нөөшлдөг учраас залснаас хойш бусад бүтээгдэхүүн шиг удаан хатгалж болдгоо гэдгээрээ сонсгох байлаа шүү. За, тэгээд дөрөнд үрдсэн тий анх хоёр төрөл ажгаад одоо бол над маш олон төрөл болсон байна. Монгол хүнд жилийн дөрөв үйлрлийн туршид хүнсний ногоо хэрэглүүлэх, хоол хүнсний сонголтыг нь баяжуулах зорилгоор жимс ногоог даршилсан бүтээгдэхүүн болгож хэрэглэгч нартаа хүргэж байгаа. Тэнийг сайхан ногоо могоо идэхээр манай Монголын нөгөө одоо уур амьсгал гэдэг юм уу газрын онцлог байдаг шүү дээ. Тэгэхээр бас жоохон хүндрэлтэй байгаад байдаг. Тэгэхээр жимс ногооноос авах шимтгэл жийл бол авах боломжтой л юм. Тий, одоо нөгөө шинэ жил болохоор ч бид нар барин ширгээ жимлэг шүү дээ. Тэ шууд баг хийж идэх гэж нийс салаад за хажууд нь юу тавьхлаа адаслаа тахгүй ашаас нь нөгөө үрцээ ууг салаатнаас тавил а борол гэж бодсон. За, их орны хөрсөнд ургасан ногоог Дархан уул аймгийн Орхон сумын тариаланч нараар шууд газар дээрээс нь худалдаа аваад хамтран ажилладаг байх нэ. За, гэх мэтчлэн маш олон хэрэгтэй эрүүл мэндэд хэрэгтэй бүтээгдэхүүнийг бол газар дээрээс нь худалдаа аваад бид нар анх яг нөгөө личо гарч явах үед нь мартдгүй шүү дээ. Личогийн чонд орсон шүү дээ. А юун дээр талхан дээр ингэ тавьдаг хэрэг нөгөө загасны мах шиг байдаг тий. Тэг би өөрөөсөө идэж үзээгөө жаад анх манай найзын гэрт яг юм савта гаргаж өгч тавиад тэгээ би яах вэ айлд утсан юм чи үгүй бас хүн барагтайгаа хэдүүлж байгаа шүү дээ. Ядаж ганц зүснээ гэж хэрэгтэй шүү дээ. Тэгсэн анх удаа газар шимээ лечо өдөж үзээд тэгээд бүр яг нөгөө загас шиг ингээд түнхээр амта бид нар 10 жилээр сурч байгаа байхгүй. Тэгээд тэр амар идсэн чи манай найз сүлтэй. За, чагнаа чи ээж тавих шүү. Ээж имих таун зү гэдэг шүү. Ээж үлдэх хийш өгөө. Шохч. Тэр нэр юм яа байна гэдэс шиг үүдэхгүй дээ. Одоо ч гэсэн тэгээд лич өгөхөөр тэр дурсан санаадрууд тааж хэдчихсэн. За, тэгэхээр та газар шимийн бүтээгдэхүүнийг хаанаас авах вэ гэхээр нэрийн борооны дэлгүүрээс нь 4-р хороолын жанжин зах дээр байдаг. Мөн бүх сүлжээ дэлгүүрүүдээс худалдаа авах боломжтой. Халуун тоосны дугаар 7555999 7555999 гэсэн дугаарлал өгтөрэй. Анхаа сошиал хаягийн газар шим үйлдвэргээ тахаар гараад ирэх нь баярлалаа хамтраад ажилласан газар шим байлаа. Баярлалаа. Завшлуулан дараагийн мэдээлэл хүргэе. Өдөрт хичнээн зураг авдаг вэ гэсэн байна. За, Red Velvet хамтлагийн дуучин Joy селфи их авдаг гэдгээр ер нь алдартай. За, ер нь өдөрт хитэн зураг авдаг талаараа нэг богинохон ярилцлага юм өгсөн байлаа гэсэн. Дээд тал нь нэг 1000 зураг авдаг гэж байна өдөрт. За, тэгээд 4 сарын өмнө нэг нэвтрүүлэгт оролцох үеэр өөрийн гар утсанд байгаа зургийн одоо зураг бичлэгнийхээ тоог хэлсэн чинь 176773 зураг 16442 бичлэг байгаа гэж хэлсэн юм байна. Тэгэхээр манайхан юу нэг утсанд байгаа зургатай та нэг шалгаж үзсэн үү гэж? Хэд байлаад 3000 орчим байсан. А тийм. Гэтэ тэр чинь нөгөө олон жил эхэлтэй. Олон жил эхэлтэй. Хураагдсан. Өдөрт одоо 1000-ыг авна гэдэг чинь ч юм. Би бол яаж 1000 зураг авах юм бэ? Тий, авдаг гинэ. Тэгээд тийч яг нөгөө олон зураг аваад тэр дундаас нэг нёгийг сонгох гэл нэг юм байдаг шүү дээ, тий. За, тэг өөр жүжигчдийн тухай хайсан чинь дурсан 1988 драмагаар алдартай жүжигч И Дунхи саяхан гар утсаа iPhone 15-аас 16 болоод сольсон юм байна. Тэг өөрчлөлтөө тоог нь харсан чинь нийт 110,000 зураг байсан. За, тэгээд тэр 110,000 зургийнх нь 80,000 нь муурных нь зураг, үлдсэн нь болохоор өөрийнх нь зураг байсан гэж байна. За, харин Big Bang хамтлагийн Daesung гэдэг дуучны хувьд 2010 оноос хойш авсан зургийнх нь тоо нийт 2500 гэсэн мэл. 10 оноос хойш гэхээр баг зураг авсан юм тий. Тийм. Угаасаа өөр бараг нэг селфи бол хийгээд байдгүй. За, тэгсэн түүнийг нь сонссон жүжигчин Идүн хийлсэн юм байл да. Чамд бараг дурсан байдгүй юм шүү дээ гэдэг. Тэгэхээр нөгөө зураг их аваад юм дурсамж хатгалдаг хүмүүс байдаг шүү дээ тий. Яг тэр утгаар бас зураг их авдаг гэж магадгүй. Тэг би яг нэвтрүүлэгт орж ирэхээс өмнө өөрөөхөө зургийг харсан чинь би бол нэг 640 л зурагтай юм байна лээ. Тийм байна. Яг энэ жил юу вэ?
одоо тийм л юм да. Миний ч аргагүй аргагүй. Эн чи юу вэ? 8 жил юм баг. 8-9 жилийн хураагдаад 3000 орчим баг шүү. Гэтэ тэгвэл бас бага л юм шүү. Бага л авдаг. 8-9 жил чинь 3000 гэдэг чинь. Тий. Тэр зурнууд нь л байлаа. Тий. Би тэгтээ зурнууд авчиад хаард руу шилж өгчтэй байхгүй компьютер руугаа. Тэгээ нөгөө хуулаад авчтай юм. Тий, хуулаад эсвэл угаасаа AirDrop-оор ингээд шууд компьютер руугаа шийдчихдэг. Тэгээ хаард нь дээр ингээд хатгалчихдаг болохоор утсан дээр бол нэг зураг байлгах жоохон дургу. Хизээч алдаа байла. Дотор нь юу юуч байгаа л тэр утаануудаас гарч иж байгаа Nike-ийн зураг маач явах юм билүү гэж. Тэр Nike цаашаа Nike доороо утсан алдсан шүү дээ. Ямар хэцүү юм бэ чи. Хар бараан дурсамж бүс хэрэгэ. Тий, тэгэхээр нөгөө яг хаа утсан алдчихаар хамгийн дөрөнд дотор нь байгаа тэр зураг өргөн дээр л хэцэн азууд юм байл л дээ. Тий шүү дээ. Тий, хатгалж л авчлаа ахгүй бол. Манайхаа юу нас өдөр юу өдөрч байх вэ? Тэ хичнээн зурагта утсанд чинь байна. Бичлэг бас байдаг талаараа сэтгэл үлдээгээрээ тий. За, ургуулсан дараагийнхаа мэдээлэл хөргөө. Энэ ихсээ сонирхолтой санагдаад байгаа юм байна. Нөгөө ирээдүйд одоо эрэлттэй болох мэрэгжил гэдэг ярихаар IT ялчгүй орж ирдэг. Ер нь бол IT хизээч одоо хуучрахааргүй юу гэж хоцрогдохооргүй мэдчилж яд юм бэлээ. Тэгсэн чинь Оросын IT компани 7 настай хүүд санал тавьсан. Манад ажиллаач яа гэд. Гэхдээ энэ 50 тайхтай их сонирхолтой. За, програм хангамжийн Pro 32 гэдэг компани 7 настай сэргээ хүүд ажил санал болгосон. Тэгсэн тодорхойлбол энэ компани болохоор кодчлалын гайхамшиг, кодчлалын Моцарт гэж нэрлэгдэх юм миний хүүч өөрөө дэлхийд. Кодчлалын Моцарт гэж нэрлэгддэг сэргээ хүүг сургалтын албаны даргаар авах ажилтаа өгсөн. Ажил тавмаар байна гэдэг хүсэлтээ тавьж. Тэгэхээр одоо манай зүгээр ажилтан биш ээ. Та манай дарга болгооч гэсэн саналыг бүр тавьсан юм байна. За, тэгсэн чинь Оросын хуулиар болохоор сэргээ 14 нас хүрэхээс нааш ажил хөдөлмөр эрхлэх ямар ч боломж байхгүй. Насанд хүрээгүй учраас болохгүй. Тэгэхээр 14 хүртэл нь ямар нэг байдлаар хамтран ажиллах арга зам хайна. Эсвэл эцэг эхтэй нь ярилцсан гэж компани гүйцэтгэх захирал Игор Мандикол хэлсэн л байдгийн байна. За, тэгээ хүүгийн аав Кирилл болохоор энэ мэдээг маш баяртайгаар хүлээж аваад компанид одоо орох өдрийн төсөө ядаг хүлээж байгаа бив. Нэг 7 жил бол хүлээх юм шиг байна. За, тэгээ Санкт Петербургт амьдардаг юм билээ. Сэргээх болохоор дөнгөж 5 настайгаас програм хэрхэн бичгийг тайлбарсан бичлэгүүдийг захин орчинд байршуулад эхэлсэн буюу энэ хүүг IT-ийн IT сонирхдаг одоо бүх IT хүмүүс танин гэсэн үг. Дэлхийд даяараа 5-таагаас хойш код бичиж эхэлсэн хүү юм байна. Ундаг юм тий. Одоо 7 настай гэхэд одоо код бичлэлтийн Моцарт гэж нэрлэгддэг. Тэгэхээр үнэхээр энэ толгойтой хүү болж таарлаа да. Содон юу гэх тий. Ухаантай. За, тэгээд тэгээ бичлгүүдийг харахаар хүү маш сэргэлэн цово, байнга инээмсэглэж идэг буюу зургийг харж байгаа. Тэнтэй ер нь бол инээж идэг юм билэ. За, ихэвчлэн орсоор ярьдаг. Гэхдээ үй үй дундуур нь англи хэлийг оруулж ирчихсэн. Ингэ дээ юм байна. За, YouTube сувг нь болохоор Python буюу Anity гэдэг програмчлалыг хэл сурах сонирхолтой 3500 гаруй дэмжигчтэй одоо нэлээ өсөж байгаа юм билэ. За, тэгээд програмчлалаас гадна бусдад заахтаа бүр маш мундаг гинэ мэрэгжлийн хүнээс ч илүү заадаг болохыг нь Игор буюу одоо нөгөө нэг тэр програмчлалын компани захирал авлаа харсан юм байна л да. Тэгээ хүүгийн талаар ярих та болохоор миний хувьд тэр бараг л Моцарт гэсэн үг ээ. 14 хүрэхтэй тэр бол өөртөө гайхамшигтай багш, дээрээс нь гайхамшигтай програм хөгжүүлэгч болох нь угаасаа дамжиггүй. Тим учраас бид тэр цагийн төсөө хадаг хүлээгээл ингээ байж энэ да. Заавал код бичдэг хүмүүс гэлтгүү, борлуулагч, нэгтлэн бодогч гээд манай компани ажилтан бүр сэргийгээс бүгд суралцах болно гэж хэлсэн юм байлээ. Тэгэхээр одоо манай програмуудыг бүгдийн хялбар болгоод өгөх юм билээ. Одоо нэгтлэнгийн програм тий юу гэдгийг гээд борлуулагчэд бүх программыг хялбарчлаад хөгжүүлнэ гэсэн үг. Одоохондоо цалингийн талаар ямар нэг амлалт өгөөгүй. Гэхдээ 7 жилийн дараа энэ талаар ярилцсан аа буюу 7 жилийн дараа авнаа л гэж хэлсэн юм байна. Мундаг юм тий төрлийн ажиллаж яах вэ? Одоо энэ хүүгээ суралцах хэмжээний гэдэг чинь тэр хэмжээгээр мэдлэг хэтэй л байна гэсэн үг шүү дээ. Тий, тэгээд 5-таагаас хойш үгүй эсвэл ингээд. Гэхдээ 5 настаагаас заагаад эхэлсэн шүү. Тэр энэ хүүхдүүдээ хиттэйгээс сураад эхэлсэн. Хөргөтөл ер нь мэдчихсэн юм болоо даа. Сонирм байгаа сосгоч тий. Тий, 5 настаагаас хүмүүс заагаад эхэлсэн байсан гэхэд 3 муртаагаас сурцсан юм уу? Тийм ээ, тий. Тий, одоо бол 7 настаагаас манай одоо программын албаны дарга болооч гэдэг сандыг авчаад одоо 14 хүрэх юм л үр хэрэгтэй хүлээгээд байна. Эсвэл гоц ухаан тал хүү юм байна. Тийм ээ. Эсвэл хэдэн 100 мянгад хэд нэг удаа төрдгөл хүү байна да. Мундаг юм уу? Одоо дэлхийд аяраар од болсон. Тийм ээ. За. За, баярлалаа өндөр. Баах инээчлээ. Цүлгөө ядраад нөгөө өрч бас явчих. Инээхээр ядраад идэх болчихдээ юм байна. За, нэвтрүүлгийн хөргөд өндөрл эстетэд хөдлөгч чанцаа амийн арилгачаар өндрөх нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтраачлагчаар илүү хэлбэр автомашины зээлийг Pay on цахим дэлхийн аппликейшн мөн газар шим хамтраа ажиллаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань амар цаг нэвтрүүлгийг улаан сонсороо түр баярлалаа. Баярлалаа.